Ben o. Ben. Оо, сайн байна уу? Утган оюун чимэг гэж мөн үү? Мөн байна. За, өдрийн мэнд төргий танд. Баярлалаа. За, тантай яг одоо нийслэл Улаанбаатар хотоос уцтай мэнд хичээлгээ онлайн радионоос холбогдсон байна. Оо, за, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад хайр инэрлэр хорвоог аргадаг хатангой хайрт ижидээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ингрийн дагаж сүү урсаж, сүүгэн дагаж хайр урсдаг инэрл хайрын бурхандаа, эрүүлийн хүртудаа насалхын хүндтэй сайхан эрүүлийг өөдөд нөргөн дэвшүүлээ. Тандаа хайртай шүү гэд. Таны хайртай охин, отхон пүрэв, минд баяр хүү, хангал, хүргэн хүү, бадам цэрэн, хүслэн, молон зэндраас нь мэдчилгээ ирүүлсэн байна. За тий хайртай ээждээ зариулаад дуучин дөөлмийн хайртай шүү ээжээгээ сайхан дууг зариулсан байгаа. Баярлалаа. За тэгэхээр хоёул хамт та мэдчилгээгээ уцаас салгалгүйгээр хүлээ аван сонсъё. За баярлалаа. За. Арван сар тесэн алтан хевлэл тань мөр ёо. Эм хоош төрүүлсэн агуу ачиг тань биш үү. Хайрын ихэж үзээгүй ачтан юм да та. Тэвэрсэн энергиг тань дэдлээ. Сүүн хоноож өсөсөн шүүнүүдийг тань санаа. Өвөөс хийж урвахгүй сэтгэл юм да тами. Үгээр хэлхийн аргагүй хайртай юм аа. Нэрсэн ачиг тань сүслээ. Эргүүлж авдаг холбоогийн хатуу жамиг умартээ. Сайхан бүхний хүсэн юро цудаг тами. Сэрчлийн өдөр хамт л байгаарэ. За байна уу? Байна. За мэдчилгээгээ хүлээж авсан уу та? Баглаа мэнэ гэх юм. За хайртай хүүхдүүдтэй хандаж хэлэх хөг байгаа болов? Аа хүүхдүүдтэй хайртай шүү баярлалаа.
Танд бас мэдүүлгийн агараа гэж. Танд бас ад жаргалын нарогийн хамгийн сайн сайхныг хүсье. Баяраа сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Баярлалаа мэдүүл. За баярлалаа. За. Баярлалаа.